Guys. Цагаас болохоор одоо 7 хоног үлдсэн байна. Хэдүүл одоо гэрээ цэвэрлэцгээе. Маргааш манай аав ирнэ. Тэгээд юу би маргааш тэмцээн явж үзэн тэгээд л окей. Бичлэг зогсоо. За хэдүүл одоо аяга угаацгаая. Зүгээр яа. Та нар намайг таних ба. Аяг угаахад юу заавал хэрэгтэй зүйл бол энэ байна. Энүүгээр бүх аягаа угаадаг. Манайх Бас сонирхолтой. Манай анх удаагаасаа бичлэг хийж байгаа шүү. Харин би анх удаа бичлэг хийж байгаа. А нээрээ би өөрийгөө танилцуулах юм. Би бол шинэ YouTuber шүү. Намайг ийм их орчлон гэдэг. Мөрч жаргал овогтой. Ийм зүгээр ийм хийж. За. Уучлаарай. Нүгээсээ нөгөө нэг мика тогтоох байсан. Одоо эхэлцгээе хэдүүлээ. Яана, миний мик утсан дотор унтуу дээ. Ийм гоё цэвэрхэн боллоо. Одоо хэдүүлээ дахиад бусад аягийг угаацгаая. Сувдаа хогоо хийчих. Э? Хогоо хийчих. За одоо хэдүүлээ энэ хоёр аягийг угаацгаая. Тэгээд нэмээд нэг хэдэн аягаа аваад ирээ. Түр байж байгаарай. Өнөөдөр бол маш гоё өдөр байна. А нэр би нэр хоккей шигшээ хүүхэд байхгүй юу? Тэгээд би та нарт модоо харуулъя. За. Шал ингэж байна. Одоо хүмүүс Би ийм мод барьдаг. Гоё гац. Яасан. Айхуу. Одоо аягаа угаацгаая. Би нөө маргааш манай аав ирнэ. Тэгээд гэрээ цэвэрлэ. Тэгээ манай аав ядарч ирэх болохоор хэдүүлээ гэрээ цэвэрлэе. Цэвэрлсэн дээр ах. Одоо ийм аяга угаая. Би дөнгөж сая бас бичлэг хийгээд бичлэг хийж байсан. Тэгээд даалгавар тэгээд даалгавар хийгээд За хэдүүлээ аягаа угаагаад дууслаа. Одоо ширээ дээрхээ цэвэрлэе. Би даалгавар хийж. Манай хараад.